Хоёгийн зөндөө цасны бэлэг байсан ш. Тэрнээс нэг авчихгүй. Үгүй. Гэрт. Гурван бэлэг юм л байсан ш. Юу байсан ш. Таны зүгээр юу байхыг л авч авсан. Дуусандаа яасаа орой. Ингэ чинь өдөр тэгээд яг мөхөр гарах үе нэг зул өргөч гэж хэл. Тэгээ яаж вэ? Гэрээ чухал байгаа юм. Оо сайхан ойр. Шөнөжин ойр шөнөжин унтдаггүй байх л да юм маа бас харахгүй бол те. Яаж унтах юм шөнөжин татахгүй. Тийм үү. Хүмүүс ер нь шөнө унтахаа больчихсон юм шиг. Тэгээд нөгөө нэг бар мар ихтэй тэгээд согтуу хүмүүс аягүй татдаг. Согтуу. Хэдүүлээ гардыг. Ганцаараа заримдаа хоёулаа. Ер нь бол хоёулаа. Ганц нэг зөө үед ганцаараа гарсан. Ганцаараа хэцүү аймаар байдаг. Гэхдээ тэгээ юундаа ч яхад камер мамер сайн байдаг. Тэгээ олж ер нь эрэгтэй хүнээс илүү эмэгтэй хүмүүс ядаргаатай. Тийм үү. Тийм байх уу. Нямбал нөхөр ах шүн. Нэг чинь чи ажиллахаа больчихсон гэж эргээ ажилласан юм уу? Ганц нэг ажиллаад байгаа. Аа за. Тэгээ нэг гараа нь ямар үнэтэй байдгийг? 62. 60? 50. Одоо ч энэ өвлийн марафон тэгээ төгслөө төгслөө. Хавар төгсөх юм уу намар төгсөх юм уу? Энэ гол харж гин үү? 4 5 сар. Оо, одоо хүртэл биш. Одоо би нэг диплом. Одоо дипломын ажил гэж нэг ажил нэлээ. Тэр байж магадгүй. Гоё шүү бас ийш. Танай охин унтлаа. Голдсон бол надад боломж. Шөнө явна гээд нойр нь хүрээгүй юм уу? Аль анийн энийг авчих юм. Та энэ Яг куртын задгаас юм. Куртка тайлчих мөн Одоо задгаас. Куртка тайлчих. Халууц шалив. Куртка тайлж аягүй халуун. Ингээд задгаж Би наадны амартлаа гардаг бид нар явж байгаа. Яг нааш. Наад наад. Хүмүүс унаад юм уу? Тэр цуваа нэг явдаа юм. Наадмаар яана гэнэ? Хөвсгөлөө. Энэ жил үү? Хоёр хоног Өө тэгээ 2 хоног яаж? Явбал нэг 5 өдөр сайхан тайван яваад ирэх гоё шүү. 5 өдөр ажил хичээж явна шүү дээ. Өө энэ айл хараа баахан скотч наачихсан юм шүү гэрийнхээ юу? Үгүй мө? Ийм ирээ юм. Одоо энэ ч уус аваад ирсэн юм шиг. Энэ зараад байгаа юм уу? Тийм энэ зараад байгаа. Ноднингийн өнжмөлийн ус байна. Яг гоё ус байна. Задлахаар ажиллаж байгаа. Тийм. Хэлбэр гарсан. Нарийнхан. Тийм. Нарийн ус. Та гулгах ус. Та цасан дээр гулгах дуртай юм уу? Би дуртай. Тийм ээ. Танд бээлий байгаа юу? Бээлий байхгүй шүү дээ одоо яана. Дээр нэг бээлий байсан, тэр яасан бэ? Одоо юу? Яга хоо дооё. Нүүрсний муусан бээлий байгаа хоо. Жижиг бээлий байсан. Аа дооё. Буруугүй яг надад. Дооё ахад байхгүй хоо. Бээлий. Дооё даавны хог хүртэл хадгалсан байх. Буруугүй яг ийм хүү бээлий шүү дээ. Оо ямар гоё юм бэ. Өө цонхоо онгойлгосон бол тэгээ нам миний гүртээ чагнаан. Эмээ, би энд зүчдэх үү? Энд зүчдэх үү? Хоёулаа байраас. Яхаа бичлэг хийх гэдэг юм уу? Тий. Яг мэ одоо хийж яхах бүр дээшээ гоё мод руу очиод хий. Цас ороод гоё болчихжээ. Тэр уулан дээр гэхдээ тэр манай нохой туулаа хөөж байсан гэх. Туулаа байд. Чи чиний шүд ямар шар харагдав. Тийм үү? Монгол уу? Оо. Монгол байлгүй яа. Уул руу гарч ирсэн чинь манай нохой туулаа хөөж байсан. Шарик уу? Шарикийн хүүхдэн. Зулзаган хүүхдэн. Би туулаа хармаар. Шарикийн зулзага. Шарик чи эмэгтэй шүү дээ. Хар нохой жирэмсэн гэж хэлнэ шүү. Тэгээ одоо 8 гөлөгтэй байгаа. Тэр хар нохой. Тийм 8. Өвөө хэлсэн. Тийм. Нөгөө хачин явдаг шүү дээ. Аа. Тийм нохой ч эмэгтэй эмэгтэй нохой ямар шүү дээ. Тэр манай шарикийн Эрэгтэй нохой. Шарикийн зулзага эрэгтэй. Тийм үү? Нэгэн зулзагатай байсан юм. Тэгээд дөрвөн зулзагатай байсан. Тэгээд бусд нь хүн хүүхэд. Нөгөө нь бууруулсан гэсэн. Тийм ээ. Тийм. Нөгөө шар энэ аваад явсан. Юу авсан? 150. Би энд сууч л даа. Энд ч сууч. За тэгээч тээ. 150 да. Цас орсон чинь бүү. Би энэ ай. Үл үзсэн. Чүл. Манайх энэ доороо гараж авмаар байсан. Гараж нь зээлэхгүй. Хэд орж байгаа. Юу тагнэ? Меккэд орж байгаа тохиолдолд гараж нь урьдчилаагүй байдаг гэж. Аа.